Миний хувьд гэх юм бол яг одоохондоо тийм нэг гоцгойд амжилт бол байхгүй. Тий. Манай Монголын хувьд гэх юм бол эрэгтэй тамирчдаас Дэлгэрхүү. Дэлгэрхүү болохоор 13-т орж ирсэн дэлхийн аваргад. Тэмүүжин гэдэг тамирчин байгаа. Тэмүүжин 24-т орж ирсэн ч гэдэг юм уу, тий. Тиймэрхүү амжилтууд бол бас зөндөө байгаа. Тий, 19 он, одоо хамгийн сүүлд бид нар чинь 19 он тэмцээнд явсан шүү дээ. Тэрнээс хойш бол тамирчдын ур чадвар ер нь сайжирсан. Нэлээн дээшилсэн гэж бодож байна. Миний хувьд ч гэсэн бас өмнөх алдаагаа давтахгүй гээд л одоо хичээдэг ч юм уу, тий. Ер нь 19 оноос хойшгоо бас миний тоглолт ч гэсэн шал ондоо болсон. Арай дээшилсэн. Одоо тэгээд очиод ямар ч гэсэн тоглоно доо. Тэгээ яах нь вэ? Одоо Монголд эмэгтэй тамирчид гэх юм бол Нарантуяа гэх тамирчин байна. Маш сайн. Дөнгөж сая одоо өнөөдөр Монголд ирж байгаа хаа. Сая юунд дэлхийн аваргад орчоод ирсэн снукерээр дэлхийн аваргад орчоод ирсэн, 8-д үлдсэн, шилдэг 8-д үлдсэн. Маш одоо мундаг том тамирчин байна.